Жадаагийн өдрийн мэнд хүргэе. За тэгээд Баатаргуу сайдаас нэг бодлогын чанартай нэг асуулт байна. Дараа нь нэг санхүүжилттэй холбоотой хоёр дахь асуулт байна. Хоёр асуулт. За ер нь яг Финлянд, Солонгос, Израиль, Сингапур гэдэргээд одоо энэ инновац, шинжлэх ухааны технологи үйлдвэрлэлд оруулаад зах зээлд ашиглаад одоо нийгмийн өгөөж болоход явж байгаа орно зөндөө байна л та. Тэгээд өмнөх 7 өнөخت бол бас Сингапурийн зарим нэг төлөөлөгч нартай бас нэг уулзах завшаан тохиолдолд ярьж байхад энэ шинжлэх ухааны бодлого, инновац хоёрыг бол нэг байлгадаг. Явны бодлохоор бол нэг байдаг. Одоо манайд бол одоо босруу соёлын шинжлэх ухаан гэдэг нэг яам, цахим хөгжил инновац гэдэг юм уу? Ахаад нэг яам. Өөрөөр хэлбэл бодлогын юм салаа гараад ирж байна л да. Энэ дээр Баатаргуу сайдаас асуух гэж байгаа нь бодлогын талтаа хүндрэл үүсэж байна уу? Энэ ер нь зөв байна уу гэж. А дороо энэ янз бүрийн сонгуулийн харахаар шинжлэх ухааны технологийн сан гэдэргээл сангаараа бол нийлээд идэг, Сиами их шиг. А дээрээ яам нь бол салчаад байгаа юм шиг, бодлогын салчаад байгаа юм шиг харагдаад байна. Энэ дэр одоо бэрхшээл үүсэж байна уу гэж ихний асуудал. За дараажийнх нь бол энэ шинжлэх ухааны технологийн сан гэд сая бид нэр яриад байна л да. Инновац стартапуудаа дэмждэг. За тэр AI, хиймэл оюухан, блокчейн гэдэргээд энэ шин шин технологи инновацуудыг дэмждэг, санхүүжүүлдэг сан чи энэ юм биш үү? Би буруу ойлгочихж магадгүй. Гэтэл энэ 25 оны төсөл дээр тег гэж байгаа байхгүй юу? 25 дор одоо би буруу хараагүй л тег хөрөнгө оруулалттэй гэдэг. Энэ зүг байна уу? Энийг нэг тайлбарлаж өгөөч гэсэн юм асуулт. За. За Баатархуу сайдын микрофоныг нээж өгнө. За бидний одоо үзүүлэлтээр өсрөнгөө хөгжиж байгаа улс орнууд бол судалгаа, инновац, шинжилх ухаан давал дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ тодорхой хувийг зарцуулдаг. Судалгаанаас бол 2-5% бол шинжилх ухаан инновац гэдэг талбартаа зарцуулж яж улс орн бол хөгжих юм байна гэдэг ийм ойлголттой байдаг юм байлээ. За Монгол улсын хувьд бол энэ нь бол 0.2% байна гэдэг ийм тоон статистик байгаа. За цахим хөгжил инновац харилцаа холбооны яам бол төрийн энэ үйлчлэгийг цахимаар иргэдэд үзүүлэхээс гадна дижитал эдийн засгийг бүтээх энэ экосистемийг л бүрдүүлэх гэдэг. За эдийн засаг хөгжлийн яам бол салбар болгонд шинжилх ухааны сүр төр судалгаануудыг санхүүжүүлэх. Тэр судалгаа нь өөрөө одоо эхлээд сүр судалгаанууд нь хийгдээд дараа нь хэрэглээнд нэвтрэх тэр биотехнологийн, нанотехнологийн энэ олон технологиудын судалгаануудыг санхүүжүүлэх зорилготой санал нь шинжилх ухааны технологийн сан. А цахим хөгжил инновац харилцаа холбооны яам бол юникорн буюу стартап компаниудыг дэлхийд гаргах, бойжуулах тэр бодлого руугаа илүү явдаг. Хоёрдугаарт мэдээллийн технологийн цахим системдэр гарч ирж байгаа шин технологиудыг салбар болгонд нь нэвтрүүлэхэд нь бол арга зүйн чиглэлээр тусалцаа үзүүлэх ийм зорилготой байдаг аа. Энэ нь бол одоо хиймэл оюун, блокчейн одоо юу гэдэг ийм бусад технологиуд байж байгаа. Веб 3 ч юм уу. А гол одоо бэрхшээл юу байна вэ гэхээр хангалттай хүний нөөцөл бидэнд байхгүй байна. Хангалттай туршлага байхгүй байна. Тэгэхээр бид бол гадаад хамтын ажиллагаагаа сайжруулах шаардлагатай байна. А төрийн байгууллагууд уялдаатай байх хэрэгтэй байна. Цахим хөгжил гэж тусдаа байхгүй байна. Бүх салбарын хөгжил дэвшлийн одоо суурин энэ дижитал шийдлүүд, мэдээлэл технологийн шийдлүүд гарцсан учраас бүх салбартаа уялдаж байгаа учраас салбар дундын энэ мэдээлэл технологийн одоо хөгжлийн суурийг уялдуулах үүрэгтэйгээр бол яам бол ингэж ажиллаж байгаа гэдгийг хэлье.